Миний авсан функц болохоор одоо f x тэнцүү ln x-ийг хуваах 1 хасах нь 2-оос хасах нь 2 гээд, тэгээ энийг GeoGebra CAS дээрээ бодуулаад утгын муж олчиж байгаа. Тэгээ утгын муж өгөгдөлдөө оруулаад тэгээ манай утгын муж нь ягаанаар ягаан өнгөөр дүрслэгдээд гараад ирж байгаа. Тэгээд хэвтэй болон босоо тэнхлэгийг дайрах цэгүүдийг тогтоогоод, тэр нь болохоор зэрэг эхлээд хэвтэй тэнхлэгээ дайрсан цэгийг олохын тулд f x-ийг тэгтэй тэнцвүүлж байгаа. X хэвтэй 2-ыг үржих нь e квадрат хуваах 1 квадратаас хасах нь 1 гэж гараад, тэгээд ерөөсөө цэгээ өгчөж байгаа. Цэгийн x квадратыг орлуулаад нөгөөх нь тэг гэж гарангуут 231 тэг гэж манай цэг одоо энэ хавьд гараад ирж байгаа. Тэгээд харин y-ийн хувьд одоо босоо тэнхлэгийн хувьд дайрах цэгийг ол гээд тэн дээр болохоор зэрэг x f x-ийн утга нь тэгийг орлуулна гэсэн үг. Тэгээ орлуулангуут хасах хязгааргүй гарчиж байгаа. Яагаад вэ гэвэл угаасаа утгын муж тооцоолоход хоёр талын утга нь ерөөсөө голын y тэнхлэг дээр очоогүй болохоос ер нь хариу гарахгүй гэдэг нь тодорхой байсан. Функцийнхаа тэгш сондгойг тогтоогоод хасах f функц нь f хасах x функцтэй тэнцчих юм бол сондгой функц гэсэн үг. Тэгээд энэ дээр болохоор бодолтон дээр хасах f функц нь хасах ln тэгээд x x хасах нь 2 нэмэх нь 2 болоод тэмдэг нь өөрчлөгдөж байгаа учраас энэ сондгой функц юм а гэж гарч ирж байгаа. Манайх функц сондгой функц учраас график маань болохоор эсрэг тэсрэг зурагдаж байгаа. Тэгээ функцийнхаа өсөх буурах завсрыг ол гэж байгаа. Тэгээ өсөх буурах завсрыг олохдоо болохоор тэгэхээр функцийнхаа уламжлалыг аваад тэгээ тэгээс их болон тэгээс бага гэж авч үзээд тэгээ өсөх буурах завсрыг тэгж олдог байгаа. Тэгээд эхлээд функцийнхаа уламжлалыг аваад тэгээс их болон бага гэж авч үзээд тэгээд манай завсрууд ингээ гараад ирсэн байгаа. Нугарлын цэгийг ол гээд тэгээ нугарлын цэгийг олдог арга нь болохоор зэрэг f функцээсээ хоёрдугаар өрөөний бие уламжлал аваад тэгээ тэр уламжлалаа тэгтэй тэнцвүүлнэ гэж байгаа. Тэгээ би энийг GeoGebra-гаараа бодуулаад тэгээд уламжлалаа эхэлж олоод тэрийг тэгтэй тэнцвүүлэнгүүт нугарлын цэг нь 1 тэнцүү 1 гэж гарсан. Тэгээ хотгор болон гүдгэр байх завсруудыг ол гээд тэгээ хоёрдугаар өрөөний бие уламжлалаа тэгээс их гэнгүүт хотгор байх завсар, тэгээс бага гэнгүүт гүдгэр байх завсар гарч ирнэ. Тэгээ тэгээс их гэнгүүт GeoGebra ингэж гаргаж өгөөд тэгээ энийг ногооноор тэмдэглэсэн байгаа. Тэгээ тэгээс их байх завсар нь ерөнхийдөө бол баруун тийшээгээ, тэгээс бага байх завсар нь болохоор зэрэг зүүн тийшээгээ.